Сайн байцгаана уу сонсогчдоо. Idea Plus podcast-ийн шин дугаар эхэлж байна. Манай энэ удаагийн дугаарт органик хүнсний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Amo Nutrition компани үүсгэн байгуулагч Хулан Америкийн цусны Seattle хотоос оролцож байна. Харин хөтлөгч Туул Melbourne-аас биш ээ, Sydney-гээс өнөөглөө холбогдож байгаа. Та хоёртай энэ өглөөний мэндийг хүргэе. Өглөө болон өдрийн мэндийг хүргэе. Нилэнэ мэн нэвтрүүлэгтээ урьж оролцолж байгаа та хоёртай баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр Хулан ихчийн хувьд бол маш карьерийн ариун туршлагатай хүн байгаа. За Монголдөө ажиллаж исэн. Одоо бол өөрөө одоо органик хүнсний чиглэлээр компани байгуулад Америктээ одоо Монголоос органик хүнс импортлоод тэндээ одоо ингээд борлуулад Америкийнхаа зах зээлд нийлүүлдэг ийм чиглэлийн бизнес хийж байгаа ийм хүн байгаа. Тэгээ би танаас бас карьерийн туршлагын талаар товчхон сонсмоор байна. Та ямар ямар сургууль төгсөөд одоо ямар ямар ажил хийж ива өдий хүртэл одоо бас хийж байгаа ажлынхаа онцлогийн талаар эхлээд манай сонсогчдод товчхон ярьж өгөхгүй юу? За баярлалаа. Нэвтрүүлэгтээ явуулж оролцуулж байгаа таарта баярлалаа. Би 2001-2006 оны хооронд Хятадд Бээж хотод гадаад худалдааны чиглэлээр бакалавра хамгаалсан. Тэгээд түүнээс хойш 2006 оноос хойш ер нь бол 10-аад жил уул уурхай, үйл хөдлөхийн салбар, дээрээс нь хөдөө аж ахуйн салбаруудад гадаад худалдааныхын чиглэлээр commodity болон тоног төхөөрөмж, хятад болон бусад улсуудаас экспорт импорт хийж исэн. Энэ хугацаанд 2013 онд найз дараатайгаа Амбу үр тариа хоол цэслийн төвийг анх нээгээд тэгээд энэ шин тэжээл судлалын салбарлаа бол орсон байгаа. Тэгээд энэ бол миний хувьд бол маш шин төрлийн салбар байсан. Гэхдээ Монголын хувьд ч гэсэн бас нэг төрлийн шин салбар байсан. Тэгээд 2016 онд манай гэр бүлийн хүн Америкт амьдарч байсан учраас Америкт ирэх болсон. Тэгээд энэ хугацаанд олонгууд шин тэжээл судлалаар бас суралцаад 19 онд бол Amo Nutrition гэдэг Америкт яг аль өсөр компани байгуулад Монгол дахь үйл ажиллагаагаа эхэлсэн байгаа. Тэгээд манайх бол ер нь Монголд өөрсдөө үр тариагаа тариалаад тэрүүгээрээ хүнсний нэмэлт бүтээгдэхүүн үйлдвэрлээд тэрүүгээрээ дахиад шим тэжээл судлал, Монголын уламжлалт хангах ухаан болон орчин цагийн шим тэжээл судлалыг хослуулсан тийм үйлчилгээнүүдийг хийдэг. Энэ бүтээгдэхүүн үйлчилгээнүүдэд болохоор Америкийн зах зээл дээр бас давхар хийгээд явж байгаа ийм компанид удирдаад авч очиж байгаа юм байна. Таны хувьд бас сонирхолтойчл ямар ямар сургууль төгссөн бэ? Би хамгийн анх бакалавра бол Хятадд University of International Economy гэдэг тийм сургуульд төгсчихсэн. Тэгээд энэ сургууль бол гадаад худалдааны чиглэлээр бол Хятадд бас нэлээд дээгүүрт ордог сургууль. Тэгээд бид нарыг одоо нэг тохойд ярьдаг их манай сургуулийнхаа өө гадаад худалдааны компани төгссөн шүү дээ өдөрөө гэж. Айгүй нэг гадаад оюутнуудын орлогыг олох тал дээр маш сайн. Тэгээд тэр донд бид нараа өөрсдөө ч гэсэн угаасаа хятадд төгсөж исэн хүмүүсд өгдөрөө л энэ тэнд салбарт одоо яг өөрсдөө бизнес эрхлээд явж байгаа. Аа дээрэс нь гадаад худалдаа бол бидний зүгээр нэг оюутан байх амьдралын нэг хэсэг. Байнгал худалдаа хийж байгаа, худалдаа хийж байгаа хүмүүст орчуулах энэ худалдаа хийж байгаа хүмүүст туслана. Тийм л байсан. Аа тэгээд нөгөө талд бол яг одоо ингээд дэлхийн өөрө глобалчилж байгаа энэ нөхцөлд болонгууд бид нар ямар нэг улсаас юм импортлж таараа. Аа бид нар Монголынхаа бүтээгдэхүүн бол үйлчилгээ бас нэг бусад улсуудад экспортлох шаардлага бас байгаа. Тэгэхээр энэ гадаад худалдаа гэдэг мэрэгчл бол би энэ мэрэгчлээ маш дуртай. Тэгээд 2016 онд бол Global Marketing чиглэлээр манай энэ Америкийн Seattle хотод байдаг University of Washington гэдэг тэр сургуульд бас суралцж исэн. Тэгээд яаж одоо компани олон улсын Global компани болох уу? Яаж Global компани маркетинг хийх үү гэдгийг нэлээд сонирхож суралцаад маш олон зүйл сурч авсан. Тэгээ 2017-18 онд бол Европын Wageningen University-д бол шин тэжээл судлалаа суралцсан байгаа. Тийм. Таны хувьд ч яг нөгөө нэг Amazon интернет дамжуулаад зардаг учраас яг дэлхийн бараг бүх улс руу одоо экспортлох боломжтой байгаа шүү дээ. Тэгээ энэ бизнесийн санаагаа яагаад ийм төрлийн бизнес руу, эрүүл мэндийн чиглэл рүү яваад орчих вэ? Тэрний одоо учир шалтгаан юу байсан бэ? Ерөнхийдөө болохоор энэ манай хүүхдээс бас үүдэлтэй. Манай охин Монголд байхдаа нэг настай, яг нэг сартаа байхдаа айгүй хүн танай түрээд тэгээд тэрнээсээ болоод нэг хоёр нас хүртлээ маш их ханаттай жил болгон өвөлдөө баян ханат төрдөг гэсэн. Тэгээд одоо Монголд байгаа утаатай байгаа энэ нөхцөлд ер нь бол
эцэг нарын бас хамгийн хэцүү асуудал бол ханаад идэг штэ бодит амьдрал дээр би бүхэл эцэг нарт байдаг асуудал. Тэгэл би чинь нэг ажилдаа ажлынхаа хажуугаар хүүхдүүдээ орой болохоор эмнэлэг авдаг ажилдаа. Тэгэд энэ бол надад амар хэцүүсэн. Тэгжэл ерөнхийдөө уламжлал амгаах ухааны яг юм хүнсээр амгаадаг жорыг би хэрэглээд хүүхдийн ханаадыг бол бараг жилдээ өвлийн хугацаанд бид нар 10 удаа шахуу эмнэлэг авдаг байсан. Тэгсэн чинь тэр жил 2 удаа явсан. Тэгээд аа энэ ерөөсөө ингээд хүнд айгүй хэрэгтэй зүйл юм байна. Айгүй олоо ээч нарт туслах юм байна. Дээрэс нь бид нар одоо нөгөө уушиг ингээд ханаа төрчлөөр уушиг өтчлөө гэж боддог шүү дээ яг үндэ. Гэтэл манай охиных болохоор дэлөөний үйл ажиллагаа буюу нойр улцханы үйл ажиллагаа сул байснаас болоод уушиг нь ингээд хямраад идэв байсан. Тэгээд энийг бол одоо уламжлал амгаах ба мэдгүй хүний хувьд бол ингээд айгүй сонирхолтой бөгөөд айгүй гайхалтай зүйл байсан миний хувьд. Тэгээд аа наадтайгаа яриад хоёлаа үр тарайн удаар эмчилгээний хүнснүүд хийж үзье гэд. Тэгээд бит 2013 онд анхны төвөөгээд тэгээ анх төвөөний хүмүүс дандаа орчрол танах сүлжээ юм уу гэж асуу. Танах таа юм уу? Танах яг юу юм ингээл байх асуудаа. Уугүй манах сүлжээ биш ээ гэж. Ягаад гэхээр эрүүл мэндийн бүтээгдэхүүн тэгэл зохицуулах хүнс гэхлээр сүлжээ л ойлголттай хүмүс. Тэгэл тэгвэл таа юм уу гэж гэхээр там биш ээ. Энэ хүнсний зүйл гэд. Тэгэнгөө зарим хүмүүс үр тариагаар идгэн ч гэж юу аах вэ гэж тэгэхлээр та хэрэглээд үзээ тэгээ буцаад ирээ гэж тэгэхлээр тухайн үед яг ингээд нэг хүн надад хэлчихсэн. Би юу яаж гэсэн 314 төрлийн юм уудаг байсан. Тэгсэн танахыг ингээд 2 сарын турш хэрэглээд одоо 2 халбаг үр тариагаар хэрэглэжээ. Тэгээ үнэхээр миний даралт маш олон зүйлүүд алга болсон гэд. Тэгээд энэ үгнээс аяга урам аваад за энийг хийх хэрэгтэй юм байна гэл яг үргэлжлүүлээд хийжсэн. Тэгэхээр манай ярилцлага бол хулын хичийн карьерийн туршлага, за үүнээс гадна эрүүл мэндийн сэдвийн чиглэлээр нэлээд өргөжлөх болов уу, одоо энэ дээр нэлээд төвлөрөх болов уу гэж бодож байна. Тэгэхээр энэ талаасаа сонирхолтой байх болов уу гэж бодож байна. Та сая бас ярьлаа уламжлалт хангах ухаан гэд. Энэ дээр би таны LinkedIn-ийг хараа сууж байна л да. Энэ дээр Ayurveda гэд бас уламжлалт хангах ухааны эмчилгээний нэр юм уу? Одоо би сайн мэдэхгүй байна. Энэ одоо яг ямар учиртай юм бол TCM and Ayurveda гэдэг уламжлалт хангах ухааны зарчмын тухай бичсэн байна. Энэ талаар тайлбарлаж өгөхгүй юу? Ерөнхийдөө одоо уламжлалт хангах ухаан болохоор нэг хідэн айгуу тийм алдартай болж байгаа хүмүүс маш их сонирхож байгаа салбарууд байдаг. Тэрний нэг нь болохоор энэтхэгээс гаралтай аюрведа буюу 5000 жилийн түүхтэй. Энэ болохоор хүний өөрийнх нь өрмөц шинж чанар хий шаар бадгна гэдээ манай монголчууд ярьдаг. Тэр одоо энэтхэгийн аюрведа гэдэг уламжлалт хангах ухааны салбар маань төвдөр дамжаад Монгол руу анх орж ирсэн байдгийн. TCM гэдэг нь болохоор Traditional Chinese Medicine гэсэн үг. Нөгөө талд болохоор хятадын уламжлалт хангах ухаан болохоор 3000-аас 4000 жилийн түүхтэй Yin Yang 5 махад дээр үндэслсэн. Тийм одоо хүний байгалийн хангах ухааны бас нэг салбар. Тэгээд бас Монгол газар зүйн байршлын хувьд ойрхон байсан болохоор Монголд энэ хятадын уламжлалт хангах ухааны зөв засал болон эдгээр салбарууд орж ирсэн байдгийг. Тэгээд энэ хоёрын бас дээрэс нь грекийн уламжлалт хангах ухаан гэдэг энэ гурвын нэгдэл хамгийн шин болсон зүйлүүд манай Монголын уламжлалт хангах ухаанд үлдсэн байдаг л да. Тийм болохоор Монголын уламжлалт хангах ухаан, хятадын уламжлалт хангах ухаан, энэтхэгийн аюрведа энэ салбарууд бүгдээрээ нэг нэгнээсээ салшгүй холбоотой. Гэхдээ яг ингээд Монголын гих бас unique буюу тийм онцгой зүйлүүд байж дээ. Тэгээд ийм салбар байгаа маа. Эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг ингээд гадны улсуудад импортлоод Монголоос экспортлж байгаа шүү дээ. Тэр бүхний одоо бэрхшээл юу вэ? Жишээ нь Монгол улс ч одоо ууг нь Кашмираас ахуулаад маш олон зүйлийг экспортлдог. А тэгээ яг хүнсний бүтээгдэхүүн гэхээр нэлээд бас ийм өндөр шалгууртай чаленжинг салбар нь юм шиг байна гэж би ойлгож хараад байгаа. Тэгээ таны хувьд яг энэ бизнесийг Монголоос гадагшин чиглүүлэхэд тулгарчсан хамгийн одоо хүндрэлтэй бэрхшээлтэй асуудлууд юу байсан бэ? Тухайн үед олонгод би бүр хуучин уул уурхайн салбарт ажилладаг гэсэн л та. Тэгээд уул уурхайн салбарт ажиллаж байхдаа бодож ирсэн. Монголоос гарах уул уурхайн бүтээгдэхүүнээс гадна яг органик тариалалттай тийм бүтээгдэхүүнүүд экспортод гарвал бол дэлхийд дахин нэг үнэхээр хүлээлттэйгээр хүлээж авах юм байна гэдгийг анх олж харж ирсэн. Тэгээд энэ бол Монголын дараагийн commodity product гэж ярьдаг шүү дээ. Түүхий эдийн товарын бүтээгдэхүүний нэг төрөл болоод цаашдаа хөгжих ёстой юм байна гэд тэгж бодоод явж исэн чи угаасаа Монголоос бол одоо rapeseed,
буюу нөгөө рапс гэж монголчууд ярьдаг шүү дээ. А тэр хятадын нийт зах зээлийн болвол нийт 20% бол манай Монгол хангадаг. А тэгэхээр энэ бол бас л том зах зээлийг хангаж байгаа аахгүй. А тэгээд цаашдаа бид нар өөрсдөө үр тарааны бүтээгдэхүүнийг ургуулад чадвал бол энэ маань бол маш олон зах зээл дээр ниш гэж ярьдаг шүү дээ. Одоо монголоор юу жижиг хэрнээ тийм нэг өвөрмөц тусгай сегмент гэх юм уу? Тий, яг тийм зах зээлд бол нэлээд сайн нийцээд байгаа аахгүй. А тэгэхээр манайх бол одоо жишээ нь бол тартарын баквит буюу нэг төрлийн гурвалжин будааны эмчилгээнд хэрэглэдэг төрлийн тарайлдаг Монголд. А тэгээд энэ тартарын баквит бол жишээ нь бол Японы улсын зах зээл дээр бол яг энэ собаны гурил гэдэг төрлийг хийдэг. Тэгээд собаныхаа гурилынхаа түүхийг хятад болон одоо өөрсдөө тарайлдаг. Тэгэхээр энийг бол Монголоос авах бүр маш их сонирхолтой. Тэгээд энэ маань болохоор өөрөө жишээ нь бол 2500 метрээс дээш ч юм уу эсвэл баг 1500-аас 2500 метрийн хооронд тийм өндөртэй өндөрлөг газар аягаа саврагдаг үр тарай байх жишээтэй. Тэгээд Монголын уур нөхц уур амьсгалт бол нэлээд сайн тайрах бүтээгдэхүүн байсан. Тэгээд энийг анх ингээд за тарайлалт бол угаасаа хийх хэрэгтэй юм байна гэдгийг ойлгоод бид нар аягүй олон удаа фэйлдээ маш олон удаа тэрний дараа бол 2017-18 оноос бол эхний 19 оноос бараг эхний 17 оноос манай эхний бүтээгдэхүүнүүд яг нөгөө Монголд тарайлагдаж эхэлчихсэн. Тэгээд энд бол бэрхшээлтэй зүйл маш их байсан. Хамгийн эхнийх нь бол газар тариалан болоод биднэрийн хувьд бол амар хэцээсэн. Энэ бол яг газар тариалангийнхаа өөртөө ч хилдэг нэг шин төрлийн ургацыг Монгол нутагшуулахын тулд доор хаяж 5-8 жил болноо гэд. Тэгээд бид нар бол 3 жил фэйлдж агаад 4 жил дээр амжилттай олгож исэн. Тэгэхээр ч ингээд 3 жил ингээд эхний жил тариалал 2-р жил нь дахиад тариалал 3-р жил нь тариалал тэгэхээр ч нэстэ бас л ингээд нөгөө хажуудалт нь бид нар нөгөө хүн анагаадаг үйлчлэгээтэй тулдаа тэрнээсээ урам зориг авч байгаа тулдаа одоо өргөлчилж байгаа байхгүй. Тэгэхгүй бол санхүүгийн хувьд ч тэр одоо яг ингээд тариалал урахгүй. Тариалал урахгүй. Тэгэл ингээд ургасан ч хурааж авч чадахгүй ч гэдэг юм уу. Яг ургаал гоё ургаал хурааж авахын даваан дээр хэрэгонд зохиулцдаг ч юм уу. Тэгэл ийм асуудлууд энэ ард гарна гэдэг бол бас л ер нь бол хүнд юм байлээ. Түүнээс гадна яг ингээд нөгөө олон улсын зах зээл гэж байна шүү дээ. Олон улсын зах зээл тал руугаа ингээд харахад бол би 2016 онд анх Америкт ирэхдээ ямар ойлголттой байсан бэ гэхлээр. За Америк бол тээ мөчөнгөө улс. Тэгээд манай Монгол өрхий мөнгөгүй хэцүү хөгжиж байгаа улс учраас энэ агаарын тохиртол гэдэг асуудалтай бид нар ингээд дэд бүтцэд шийдэж чадаагүй. Тэгэхээр дэд бүтцээ шийдсэн мундаг хөгжсөн орнуудад очиод шимт хийжэл судлал гэдэг яг жинхэнэ утгаар нь суралцсан да. Тэднээс суралцсан да гэж бодчихсан байхгүй. Тэгээд Америкт ирсэн чинь яг нэг тийм манай Монголоос дээрдэд ах юм алгаа. За сайхан агаар байна уу? Байн сайхан агаар байна. Сайхан дэд үтс байна уу? Байна. Гэтэ хүмүүс нь маш их таргалттай. Хүмүүс нь маш их одоо тийм өвчтэй. Яг ингээд Монгол нас оролтын одоо гол шалтгаанууд болсон зүрх судасны өвчин, ходоодны өвчин, яг нэг хитэн өвчнүүд өгдөг. Тэр өвчнүүд бүгдээрээ архаг хууч өвчнүүд өгдөг л да. Тэгсэн чинь Америкт яг л ижлэх нь. Бүр тэрнээс илүү далайн дор ингээ арчаагуч юм шиг амар санагцсан. Тэгэнгүүт за ер нь олвол ингээд нөгөө Аз биднэрийн соёл бол өвчнөөс урьдчилан сэргийлэх байдаг юм байна. Америкууд бол өвдчихө тэрнийхээ дараа эмчилгээ хийлгээд тэрнийхээ дараа эмчлүүлээл тэгэл амар олон юм угаал яг ингээл явдсан юм байна. Тэгэхээр амьдралын хэв маягийн бизнес буюу энэ одоо wellness буюу яг энэ эрүүл мэндийн чиглэлийн бизнес бол угаасаа энэ дэлхийн хандлага чиглэл тэгээд энэ бол ерөөсөө барууны хүчж байгаа орнуудад бол маш их хэрэгцээтэй зүйл байх нь бас гарцааг болж таарсан л да. Тэгээд за энэ бизнес рүү орхон нь бол гарцааг юм байна. Хизээ яаж вэ гэдэг л асуудал болж таарсан. Тэгээл 16 оноос өөрийгөө бэлдэж гингээд шинжилгээний сургалт сурлаа. Тэгээд яг өнөөний хэлэхэд бол манай уламжлалт анга ахуйнаас бол яг ингээд бүхлээрээ бол яг асуудлуудыг арай сайн шийдэж чадахгүй юм шиг надад санагцсан. Тэгээд уламжлалт анга ахуйнаа ч хажуугаар нь одоо судлаад тэгээд яг уламжлалт анга ахуйнаа манайх бол илүү барьж авдаг. За дээрэс нь бүтээгдэхүүнээ импортлах гэсэн чинь нөгөө хүнсний бүтээгдэхүүн дээрэс нь манайх чи эрүүл мэндийн дэмжих бүтээгдэхүүний төрөлд ордог. Тэгэнгүүт чинь тэрний асуудлууд гарч ирсэн. Тэгээд тэднэр дээр бол
одоо маш олон алдаа гаргаад алдаанаасаа суралцаад тэгээд ямар ч байсан 19 онд бид нар амжилттай эхний бүтээгдэхүүн импортлоо олж орж ирээд тэгээд яг алдаасаа бүх зүйлүүдээ эхэлчихсэн байна. Эндээс би бас сонсоод хоёр зүйлийг бодож байлаа. Нэгдүгээрт одоо шин төрлийн одоо Монголоос органик хүнсийг Америк руу экспортлоод Америкаас одоо импортлоод энэ тал дээр бол тууштай ажилласан юм байна. Экспорт импортын бизнес буюу худалдааны бизнес дээр би одоо Монголоос бас яг одоо ийм органик бүтээгдэхүүн экспортлох талаар зөвхөн халтхан судалгаа хийж үзчихсэн. Энэ дээр бол маш олон одоо Европ дээр жишээ нь маш олон шалгуур өгд юм байлаа. Америк дээр бол жишээ нь FDA буюу одоо хүнсийн юм удирдах газраар нь одоо DJ шинжилүүлэхээс ахуулаад маш олон шалгууруд жишээ нь одоо зөвхөн шошгон дээр гэхэд л яг ингээ Америкч ингээ стандартаа заагаад өгсөн байх юм билээ шүү дээ. Яг ийм ийм хэмжээтэй ингээ ийм ийм одоо орц найрлах нь ингээд бичигдсэн байх хэвээр гээд ер нь бол нэлээд энэ дээр бичиг цаасны болон бахан лаборатори мобартартай холбоотой маш олон ажил хийгдэх хэвээр юм шиг байлаа. Энэ дээр ер нь нэлээх ажил болсон баг тийм үү? Тийм эсвэл жил ноцолцоон тэгэл анх ч мэдгүй эхлээд нөгөө Монголын нэг мэддэг байгууллагатай холбогдоод тэгээд тэр байгууллага бид нарт туслана гээд тэгээд тэдний хариуг хүлээгээд бүтэн жил болсон. Тэгээд дараа нь тэгээд аргаа аран гэж ярьдаг шүү дээ Монголоор. Аргаад за ер нь өөртөө хийгээд тэгээд яг ингээд өөртөө хийх гээд үзэжгаад тэгээд айгуу сайн одоо консалтинг компани болоод тэгээд тэр консалтинг компани тусламжтайгаар болов бүх шошго бүх одоо зүйлүүдэд бэлдсэн. Тэгээд тэрний дараа зөвөр одоо нөгөө манай бүтээгдэхүүн яг үүндээ яг одоор бол Америкийн зах зээлд байгаа. А жишээ нь манай туулын бага Сиднэй рүү очиж чадахгүй байгаа. Тэгтээ бид нар шаардлагатай үед бол одоо нөгөө бага хэмжээгээр тухайн үеийн хэрэгцээнд нь хангаад явуулж байдаг. Европ руу ч гэсэн тэгж явуулдаг. А яг ингээд их хэмжээгээр тхийн тулд оруулж экспорто хийгээд явуулахын тулд олонгууд хамгийн гол нь улс орон болгоны хүнс болон одоо яг эрүүл мэндийн бүтээгдэхүүн дээр тавьдаг шаардлагууд байдаг. Тэр шаардлаганд нийцсэн байдлаар шошго дээрэс нь лаборатори анализ центрээ бэлдээд тэгээд хийцэн байгаа тохиолдолд бол мандаа Монголын бүтээгдэхүүнүүд эми ургамлууд дээрэс нь Монголын яг энэ органик хүнсний бүтээгдэхүүнүүд бол экспорт нь гарах бүрэн боломжтой. Тэгээд энэ чиглэлээр бол одоо нөгөө яг тухайн бизнесээ хөгжүүлж байгаа хүмүүс манд бол тууштай дээрэс нь одоо шаардлага гаргал надаас ч гэсэн асууж болно. Тэр чинь Америкийн яг FTA-гийн шаардлагуудыг бол би яг өөрөө бол нэг жил илүүтэй алдчихэж одоо яг тэрнийхээ ард гарч ирсэн учраас энийг бол хамгийн сайн сурч авсан зүйл маань болохоор ерөөсөө цаг алдахгүй мэддэг хүнээр нь туслуулаад тэгээл хэлчих хэстэй юм байл. Тэрнээс шиг ингээл ерөөсөө өөрөө бүгдийг хэлгээл тэгж их хэстэй юм юм байл. Тэгээд нэг хүн тусалж чадахгүй гэвэл дараачийн хүн туслах хүн болчих таараа. Тэрийгэл ресерч хийгээл тэгээл ерөөсөө тухайн улсынхаа шаардлагыг тэр улсынхаа бүтээгдэхүүнийг экспорт импортч үүсэв. Тим хүнд хандаад тэгээд яг мэрэгчлийн хүн нь хаана гэдэг нь асуувал мэрэгчлийн хүнээс нь тусламж зөвлөгөө аваад явчихна. Хамгийн зөв шийдэл юм биш үү? Тэгэхээр цаг алдахгүй байх нь нэг чухал юм байна. Тэгэхээр энэ хэсэгт манай подкастыг дэмжиж ажиллагч Аз Фарми талаар 20 секундэд багтаад овч мэдээл хүргэе гэж бодож байна. За Германы Boyga брэндийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг Монголын хэрэглэгчдэд хүргэдэг. За даралт хэмжигч, шаргалгын аппарат, хөлийн усан массажны аппаратаас ахуулаад их олон чанартай бүтээгдэхүүн нийлүүлдэг юм байна. За ялангуяа агарын бохирдлттай байгаа энэ үед бас утлахын аппарат нь үнэхээр хэрэгтэй юм байлээ. За Аз Фармын салбаруудаас авах боломжтой юм байна. Контент бүтээгч бид өхөнд бас хэрэгтэй дэмжлэгийг үзүүлж байгаа Аз Фармын хамт олондоо талархлаа илэрхийлье. Ингээд таны одоо хийж байгаа үйл ажиллагаа бүх зүйлийг чинь дагаад явахаар нөгөө хулын их чинь хувь хүний хувьд нэг юм одоо ингээд хүмүүс бизнес хийдэг хүн гэхээрэл нэг юм эн тэнд ингээд яриа өгөөл эсвэл ингээд нөгөө өөрийнхөө юмыг нэг юм илүү тийм маркетингийн тактик гаргалтамдал хулын их чөрсө тэгдэггүй байхгүй. Тэгээд би амар бизнес эрхэлж байгаа энэ хувь хүний философи айгүй нөлөөлдөг. Одоо арай өөр хэлбрээр ажиллаад байгаа юм шиг харагддаг. Өөрийн хувийн философи яг таны итгэл үнэмшил юу байна? Тэгээ зарим үед яг бизнес чинь тэгэл зөндөл олон бэрхшээлтэй тулгарна. Тэр бүхэнд одоо яг хувь хүний үзэл баримтлал таны ингэж яг даагдаг зарчим гэх юм уу те одоо хүмүүсүүлээ бас агай философи ярьдаг болсон шүү дээ. Ингээд янз янзын чиглэлийг ярьж байна, сэтгэл зүй ярьж байна, сүнслэг байдлын талаар ярьж байна. Тэгээд тэрлүү өшөө илүү жоохон гүнзгий ярил ямар зүйлийг хуваалцах вэ манай сонсогч нартай? За
А миний хойх хүний хойд бол бас л явж явж ер нь бол ангаах ван руу гарна. Яа тэгэхээр философи талтаас үнэхээр сонирхдаг. Аанх ингээд угасаал жоохон байхасаа хүнд туслах хүн юу хийж чадах вэ гэдгийг аяох боддог байсан. Найдтаа дараатай хоёр аанх ингээд амуу гэлээсэн өмнөдөө бүр баян ажиллаа. Хоёлаа хүнд хийх одоо буян болох юу хийж чадхаа гэж тэгж аяух ярьдаг гэсэн. Тэгээд эхлээд мөнгөтэй болоод тэгээд буян хийнэ гэж боддог байсан чинь одоо эсэргээрээ мөнгөтэй ч мөнгөгүй ч хамаагүй зүгээр буян гэдэг ажил хийдэг болсон. Тэгээд хүн эдгэн гэдэг аяух бай буян юм билээ. За тэгээд яг энэ уламжлал хамгаах ухаан руу орсноос хойш болохоор миний хувьд өөрийгөө аяух нээсэн гэж ойлгож байна. Яг тэгэхээр гучин би яг ингээл бизнесийн хүмүүс шиг угаасаар бизнес хийдэг гэсэн учраас бизнесийг бизнесээр нь хувь хүнийг хувь хүнээр нь тэгж ойлгодог гэсэн энэ хоёрыг тусдаа гэж ойлгодог гэсэн л та. Тэгсэн чинь уламжлал хамгаах ухаан нэг судлаад ирсэн чинь би одоо нэг хичээлээр ярьдаг шүү дээ. Тул манай хичээл нэг хоёр сууж өстэй. Тэгээд хүн чинь би сэтгэл сүнсний нэгдэл гэдэг юм аа гэд тэгж ярьдаг гэсэн. Тэгээд яг ингээд хүн өөрийгөө биенийхээ одоо махан биеийнхээ хувьд ойлгоод тий махан биеийнхээ хувьд ямар хүн юм бэ гэдгээ энэ болгон хүн өөрийн гэсэн өрмөц шинж чанартай байдаг. За тэгээд тэр өрмөц шинж чанарынхаа дагуу бидний арын шин альваа юмэд хийх арга барил дээрэс нь альваа зүйлд хандж байгаа хандлах хүртэл ондоо байдаг. Тэгэхээр энэ маань болохоор эргүүлээд нөгөө сэтгэл гэдэг зүйлийг маань бид нар бас тодорхойлоод байдаг гэж ойлгомлоо та. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар сэтгэл эмоц гэж ярьдаг шүү дээ. Тэд нар маань болохоор бидний энэ бие өрмөц шинж чанартай холбоотой байдаг юм байна л та. Нөгөө талд дахиад сүнсний түвшинд өөрийгөө ойлгоно гэдэг ойлголт гарч ирээд байгаа байхгүй юу? Тэгэхээр сүнсний түвшинд бид нар нэг ингэдэг ярьдаг шүү дээ хүмүүс. Би ер нь энэ хорвоо дээр ирээд юу хийх гэж ирсэн юм бэ? Тэ? Хүнд туслах гэж ирэхтэй зарим хүмүүс бол би жишээ нь бол бизнесээ хамт олноо ингээд зүү авч яваад олон эмч нарыг хүн эмчлэхэд тусалж байна. Тэгтэл зарим хүмүүс маань бол хүмүүсийн гоё энергийн энтертейнмент хийж байна. А та хоёр маань жишээ нь бол олон хүмүүст ингэж тархийн нээх, урам зориг өгөх ийм гоё ажил хийж байна гэд гих мэдчлэн хүн болгоны дотор нэг тийм юу байдаг л ба. Хийх ёстой гэж боддог ч юм уу, нэг хийхээр баярлдаг ч юм уу, нэг хийхээр тэгдэг тийм зүйлүүд байдаг. Тэрийг олж нээх гэдэг бол яг үнэндээ бол айгүй том аялал. Тэгээд би сэтгэл сүнсний түвшинд өөрийгөө олж нээж ойлгож энийг бол хин нэгэн чи ийм хүн чи тийм хүн гэж хэлж өгөхгүй л болоо гэж одоо байлаа. Тэгэхээр энийг олон өөрөө ингээд өөртөө ажиллаж нээх болоо. Бидний хувьд бол манай амуугийнхны одоо манай амуугийн хамт үүсгэн байгуулсан дараа хоёр дээрээс нь манай эмчнэрийн хувьд бол бүгдээр уламжлалт хангах ухааны тусламжтайгаар өөр өөрсдөө нээгээд явж байгаа хүмүүс. Тэгээд энийг нээх явцад болохоор бас бизнесийг би бас арай ондоо өнцгөөс олж хардаг болсон. Юу гэхээр ингээд нөгөө нэг амьдралын зам ёс гэж яддаг шүү дээ. Яг тэрэн шиг дагалт дэлхийн нэг хэсэг нь бид нар нэг жижигхэн хэсэг байгаа байхгүй юу? Тэгээ бидний дотор одоо бидний ходоодн дотор байдаг амьд микробиом гэж яддаг. Яг тэрэн тэд нар чинь айгүй олон тэрбум одоо тийм эсүүд ээж яддаг. Тэд нар яг биднэрийн бүрдүүлж өгсөн экосистем дотор амьдарч байгаа юм билээ л дээ хөрхий. Аа тэгээд тэд нар яадаг гэхэлээр бидний тархинд нөлөөлдөг. Өөрөөр хэл бидний дараачийн түвшинд юу сэтгэх вэ гэдэгт нөлөөлдөг. Тэгэхээр ямар ч хүн ерөөсөө ямар ч ажил хийдэг гэрээ эзэгтэй ч байна уу, зүгээр хувь хүн ч байна уу, эсвэл бизнесмен ч байна уу, зүгээр л өөрийгөө эрүүл авч явах хэрэгтэй. Эрүүл авч явахны дараа сарал ухаан төрнө. Тэгээд сарал ухаан төрснөө дараа бол бид нар өөрсдийнхөө сүнснийхээ одоо нөгөө хийх ёстой үүрэг даалгавраа хийх ёстой юм билээ гэдгийг ойлгосон. Тэгээд бизнесийг болохоор нөгөө талаас нь харсан гэдэг бага шалтгаан болохгүй ер нь бол нэг эко орчин гэж яваад байгаа юм бол тээ тэр эко орчин донд бид нар яаж одоо нэг бүрэлдэхүүн хэсэг нь болж ажиллаж амьдрах вэ гэдэг зүйл бизнесийг бас харах нэг онцөг болсон. Одоо би жишээ нь нөгөө юу ярьдаг л да манай уламжлал хангах хонд 5 моходын онол гэж байдаг. 5 моходын онол нь болохоор 5 моход биенээсээ харилцан шүтэлцээтэй байж идэг. Одоо тэдний шүтэн барьлагдоор ингээд альваа зүйл тэнцвэртэйгээр бэж оршин тогтнол гэдэг юм билээ. Аа тэгэнгүүт бизнест ч гэсэн яг энэ бизнесийн активитиудыг том хадаар илэрхийлж харж болдог. Тэгээд энийг болохоор сүүлийн үед бол маш олон коуч нар дээрэс нь маш олон холистик энтерпренеор гэдэг ойлголтууд гарч ирээд тэд нар бас нэг аягүй ярьдаг болсон байлээ.
Тэгээ маш сонирхолтой өнцгөөс сонсогдсон л та. Би сая таны яриг сонссон чинь бас нэлээд олон зүйл санаанд орлоо. Юу гэж хэлмээр байх нөхөр? Говийн Баатар сайхан захирлын яриаг би бас сонсч ирсэн байна. Нэг арга хэмжээ болоод. Манд хүн юу гэж хэлсэн бэ гэхээр амьдралаас таны олж авсан wisdom мэрэгэн ухаа юу вэ гэж асуусан чинь би энийг хоёр хоо өгүүлбэрээр хэлж чадна. Ирүүл бай. Бас тэгээ тууштай бай гэж хэлчихсэн. Яг энэ шин чанарууд бас таны ярианаас сонсогдчихээн. Таны хувьд бол тууштай байсан юм байна. Тэгээд одоо бизнесээ эхлэхдээ бол за ийм зах зээл байна. Тэгээд мөнгө олчихъя гэдэг хандлагаар биш, бусдад өгье гэдэг хандлагаар ийм одоо сэтгэл зүгээр эхлүүлж ирсэн юм байна. За бас нэг өнцгөн болохоор яг энэ эрүүл мэндийн чиглэлийн бүтээгдэхүүний зах зээл нь Америкт байсан юм байна. Гэт ийм давхцлууд таарсан учраас ингээд таны бизнес их амжилттай сайхан явж байгаа юм байна гэж би зүгээр бодлоо. Тийм. Ерөнхийдөө бол тэгэл аливаа зүйл ингээд одоо бид нар нэг талдаа хичээв, нөгөө талдаа бол нэг тийм заяа гэж яддаг шүү дээ. Хүний заяа төрөгч гэдэг юм уу тийм хийх ёстой зүйл гэж байна. Тэгээд тэрийг ингээд өөрийнхөө хэмжээнд дотроо одоо нэг хөдөлгөл гэх юм да тийм нэг юм байдаг юм шиг надад санагддаг. Тэгэхээр манай Монгол арт төмөнд бол маш одоо сайхан уламжлалтай. Тэгээд энэ уламжлал гэдэг зүйлийг бид нар нэг сүүлийн 100 жил магадгүй энэ одоо Оросын нөлөө үү гэх юм уу тийм зүйлээс болоод төр мартагдсан байгаад байгаа. Одоо буцаад залуучууд маань бол маш олон чиглэлээр энэ сэрж эхэлж байгаа байхгүй. Тэнгүүд энэ сэрж байгаа зүйлүүдийг бид нар залуучууд бид нар өөрсдөө суралцаад тэгээд энийг болонгууд нэг инновац гэж ярьдаг шүү дээ хүмүүс. Өөрөөр хэлбэл хуучин зүйлүүдийг шин зүйлтэй холбоод тэгээд амьдрал ахуйдаа өргөн хэрэглэдэг болчоод энэ болонгууд бидний одоо эко орчноо энэ амьдралын хэм маягаа илүү их таатай илүү их одоо сайхан болгож байгаа. Тэгээд ингэж чадвал болгоод нөгөө талдаа болохоор одоо хин хиндэл хэрэгтэй. Дэлхий дахин ч хэрэгтэй. Дэлхий дахин өөрөө ингээд тэнцвэртэй тэгж хөгжиж чадвал болгоод тэр донд болгоод монголчууд бид нар бас тодорхой ролтой ажиллах ёстой л гэж хараад байна. Тэгэхээр би бүр нөгөө залуучуудтай хэлмээр байдаг байхгүй юу гэхээр ямар ч л байсан бид нар уламжлалаа судлах хэрэгтэй. Дээрээс нь нэг болгоод орчин цаагт илүү гадагшаа гаргах хэрэгтэй. Яагаад гэхээр оо манай Монгол бол 3 сая хүн амтай. Жишээ нь миний амьдарч байгаа Америкт 300 сая хүн амтай, 100 дахин хүн амтай. Хүн ам хэрэгцээг бий болгоно тий. Дээрээс нь худалдаа авах чадварын хөвдлөл харалтаа. Худалдаа авах чадварын хөвдөлт хэд бол Монгол ерөнхийдөө дотоодын нийт бүтээгдэхүүн дундаж нэг хүний одоо үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний орлогын хэмжээ гэхэд ер нь нэг 20,000 доллар хавцаа байдаг гэж би сонссон. Одоо буруу та баран төшөлт болоод тэгтэл Америкийн дундаж өрхийн ер нь бол орлого бол 95,000 доллар гэдэг сүүлийн үе мэдээ байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл илүү их одоо нөгөө яг бидний одоогийн амьдарч байгаа нэг юм чинь доллараар хэмжигдэж байгаа шүү дээ тийм. Тэгэнгүүт чинь тэр одоо нөгөө илүү их орлого олж байгаа болохоор илүү зарцуулах боломж нь байна. За дээрэс нь олон улсын бизнест гарснаараа яах вэ гэхээр яг үүндээ өөрсдөө бид нар төвшүүлж хөгжүүлж чаддсан юм билээ. Яг тэгэхээр тэр олон өрсөлдөөн донд тэр олон прешэр буюу одоо нөгөө дарамттай донд брэндүүд өөрсдөө сайжруулахаас уур аргагүй. Тэр бусдуудтай өрсөлдөхөөс уур аргагүй. Тэрний ха явцд болонго стандартаа сайжруулад авч байгаа хэрэг. Ерөөсөө олон улсын тэр стандарт гэд зүйлүүд манай дээр гол нь дутаад байдаг зүйл нь ганц тэр стандарт агаад байдаг. Стандартыг бид нэр хэвшүүлж чаддгүй, мэддэггүй, тэрийг одоо чадхаас өөр аргагүй, сурхаас өөр аргагүй болчиход байгаа юм. Одоо яг энэ чиглэлээр эрүүл мэндийн хүнсний чиглэлээр ажиллаж байгаа үед өөрийн чинь одоо бас хүнсний хэрэглээний талаар сонирхож асуумаар байна л да. Эрүүл байхын тулд та одоо Америкт одоо өөрийнхөө бүтээгдэхүүнээс мэдээж хэрэгэлдэг болов уу гэж бодож байна. Ер нь хүн одоо бизнес ажилдаа амжилттай байхын тулд эрүүл хооллох хэрэгтэй, эрүүл байх хэрэгтэй. Таны хувьд бас ямар одоо хүнсийг одоо нэмэлтээр ч юм уу өөрийнхөө бүтээгдэхүүнээс хэрэгэлдэг вэ? Яавал одоо хүн эрүүл байх юм бэ? Хүн эрүүл байснараа мэдээж одоо ажилтаа амжилттай илүү их сэтгэхэд явах бас нэг зөөр нөхцөл болно шүү дээ. Тийм тийм тэгэлгүй яах вэ? Ямар ч байсан манай амуугийнхан болохоор бидний хүмүүс санал болгодог зүйл маань болохоор жилийн 4 улиралдаа нийцэж амьдрахыг одоо зөвлөдөг. Бид нар бол хаврын улиралд дандаа детоксо хий,
өглөө өдрөл бөрөө дэмж, за тэгээд зөний өдрөл илүү хаалга багасгаад цагаан дэг хэргэл, за тэгээд намрын өдрөл болгонгууд дахиад чадвал детокс хийгээд бие хөнгөлөөд 100 одоо тэр биед хурсан халууныг алга гэж зөвлөдөг. Аа тэгээд түүний хажуугаар болохоор өдөр тутамд идэж уудаг зүйл дээр болохоор хүн нэг их тийм их зүйл идэх шаардлагагүй чанартай цөөхөн төрлийн яг өөрөө өөртөө таарсан зүйл идэх хэрэгтэй. Тэгэхээр нөгөө гадуур болохоор одоо кето дайт илүү хөгжиж гээ, палео дайт гээл эсвэл одоо интермедиат дайт ч гэдэг юм те. Тэгэл ингээл нөгөө янз янзын одоо дайтын урсгалууд байна л да. Тэрийг тэрэн сайн гэсэн ингээл багдаг тийм биш. Өөрөө өөрийнхөө өргөж чанарыг ойлгоод тий шаар бадгана гэдэг бид нар Монголын уламжлалт анх ханд гэдэг ойлголт байгаа. Тэр талаар одоо үнэхээр мэдхгүй байгаа хүмүүс бол нөгөө манай дараагийн мандалтай хэсэг ярилцсан дээр бол аюу тодорхой хүмүүс ярьж гсэн байгаа сонирхол тэрийг үзээрэй. Ямар ч байсан л өргөж шинж чанар гэж байдаг. Хийтэй хүн нэг ондоо хаалттай байх хэвээр, шартаа хүн ондоо хаалттай байх хэвээр, батантай хүн ондоо хаалттай байх хэвээр. Тэгэхээр одоо жишээ нь бол би тийм юм мэддэг гэж хэлчихлээр хүн санаад өрөөдөг аахгүй. Тэгэхээр тэгж өрөөсөө болохгүй. Эхлээд өөрийгөө ойлгоод өөрийнхөө өргөмж шинж чанарт таарсан зүйлийг идэж сурах гэдэг зүйлийг л одоо ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй бол за тэнд одоо сарим сайн гэж байна. Тэнд одоо тийм юм сайн гэж байна. Тэрийг дааж идэх нь танд таарах уу? Тэр солонгост амьдарч байгаа чихт аврам солт амьдарч байгаа хүнд таарах уу гэд андаа асуудлахгүй. Тэгэхээр ер нь бол ямар ч байсан нэгдүгээр нь бол би зөв хүн болгонд таарах нэг зөвлөгөө өгье гэж бодож байна. Энэ маань бол одоо сүүлийн үед Монгол харсан гайгүй гэж магадгүй гадаадсаа амьдарч байгаа хүмүүс үед бол усан гэдэг агих усуудаг. Би бол ус их уухыг зөвлөдгөө. Яа тэгэхээр манай Монгол хүмүүсийн үед бол ер нь бол биеийн онцлог нь бол хуурай, эрсдэс уур амьсгалтай газар тасан зогсох чадвартай учраас бид нар биеэсээ усыг алдатгүй. Тэгэхээр ус биш ургамлын гаралтай цайнуудыг өртөд харуулад хэрэглэж ээ гэж хамгийн ихэнд нэлэхэд байна. Дээрээс нь нөгөө хүнсний нэмэлт бүтээгдэхүүний хувьд ч гэсэн бид нар яадаг вэ гэхээр та нар тав мах одынхаа аль нь хамгийн тэнцвэргүй байна? Тэрэндээ таарсан хүнсийг хэрэглээ. Илэг цусны асуудалтай хүмүүс илэгний хүнсээ хэрэглэ. Бөөрийн асуудалтай хүмүүс бөөрийн хүнсээ хэрэглэ. Тэ? Ходоодны асуудалтай хүн ходоодны хүнсээ хэрэглэ гэж зөвлөх гээд байна л та. Тэгэхгүй бол ерөөсөө хүмүүс яг үүндээ өөрийгөө эрүүл гэж оддог. Гэтэл бол бидний аль одоо тав мах одын ч юм уу хий шаар бодоны аль нэг нь тухайн уйлралаас шалтгаалаа баг зэрэг тэнцвэргүй болсон л байж идэг. Тэрийг мэдэх нэг нь байна, мэдэхгүй нэг нь байна, мэдэхгүй тоохгүй удаа явал тэр өвчин болно. Мэдж байгаа нэг нь бол тэрийгээ тухайн үед нь тэнцвэржүүлэл авчвал тэгэл өвчингөө удаа сайхан явна гэсэн үг байхгүй. Тийм болохоор хамгийн түрүүнд нөгөө өөрийнхөө тухай судал, биеийн тухай мэдтэй тэгээд одоо нөгөө өөрийгөө ямар төрлийн хүн бэ гэдгийг мэдээд авчихад тэр чинь айгүй хэрэгтэй. За анхаа өөрийгөө мэдж гин үү? Би бас мэдэхгүй байна. Манай тоол энэ талаар нэлээд сонирхдаг тий. Улиралтаар ер нь яг өөрчлөгдөг гэдэг өөрөө бид дээр анзаардаг болоод байгаа. Одоо чинь сэрүүний улиралд илүү жоохон маха арай түлхүү хэрэглээд дулаан бол халууны улиралд чинь дандаа бас ус уугаад ахгүй ойлгох цай уул яг ингээд бид мэддэгдээд эхэлдэм байлээ. Энэ бүх өөрчлөлтийг анзаараад тэрэндээ тохирсон нэг жижигхэн ингээд амьдралын хэв маяга өөрчлөөд хөвшүүлээд эхлэхээр ингээд мэддэгдтгэл юм байл л дээ. Яг оно. Тэгээд тэр тусмаа ер нь бол Монгол амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол махан дээрээс хамгийн ихний өөрчлөлтийг хийх хэрэгтэй. Яах вэ гэхээр өвөлдөө маха хэргэл, хавртаа маха багсаа, зундаа мах идэхгүй байл аюулсан. Бүр цагаан эдгээр гизээ цайлгаж чадвал. Одоо Сиднейд гоё юу болж байгаа шүү дээ. Зам болж байгаа. Тэгээд ер нь бол австралч өөрөө аюух цагаан эдгээр илбэгтэй газар шүү дээ. Тэгж байгаад цагаан эдгээр гизээ цайлгуулаа гэж зүгээр. Монгол даа хүмүүс маань ч гэсэн зундаа цагаан эдгээр гизээ цайлгачаад тэгээ намар болохлээр бага хэмжээгээр маха хэргэлж эхлээд өвөлдөө олонгод чи өдрийн хоёр удаа хэвийддэг махны хэмжээгээр хэрглээд ирвэл энэ бол маш олон одоо тэр сүүлийн үед монголчууд ходоодны харт авдар, амьлигийн харт авдраа өвчлөд байгаа шүү дээ. Тэр өвчлөлөөс сэргийлэх айгүй томлох юм шүү. Тэгэхээр залуучууд маань ерөөсөө хамгийн ихэнд махнасаа ахуулаад бид нэг жилийн дөрөв үйлрэлд монголчууд ингэж хамаа намаагүй мах иддэг ард тун ерөөсөө байгаагүй. Бид нар чинь ингээд нөгөө хөргөгчтэй болоогүй байхад махыг яаж хадгалж чадах нь тэр хэмжээгээр л махыг хэрэглэдэг байсан. Хөргөгчтэй болоод тэгээд дулаахан байранд амьдрал ирснээс хойш олонгууд
махыг жилийн дөрөв удаалт хийдэж байгаа. Энэ бол одоо бидний ээлж цэсэнд нөлөөлн, хотоод нөлөөлн. Тэгээд энэ цаашдаа олон жил татагдаад ирвэл нөгөө хорт хавтраас чинь хэсгээд байгаа зүйлчил болоод байгаа байхгүй. Тэгэхээр урт насны гэвэл бас махны хэрэглээгээ эргээд нэг харах хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ хэсэгт манай подкастыг дэмжиж ажиллагч Аз Фарми талаар 20 секундэд багтаа товч мэдээлэл өргөе гэж бодож байна. За, Германы Boyga брэндийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг Монголын хэрэглэгчдэд хүргэдэг. За, даралт хэмжигч, шаргалгын аппарат, хөлийн усан массажны аппаратаас ахуулаад их олон чанартай бүтээгдэхүүн нийлүүлдэг юм байна. За, ялангуяа агарын бохирдолтой байгаа энэ үед бас утлахын аппарат нь үнэхээр хэрэгтэй юм байлээ. За, Аз Фармын салбаруудаас авах боломжтой юм байна. Контент бүтээгч бид өхөнд бас хэрэгтэй дэмжлэгийг үзүүлж байгаа Аз Фарми хамт олондоо талархлаа илэрхийлье. Ямар артиклаас харч өгдө. Энэ орчин үеийн амьдрал хөгжлийн хажуугаар бас нэг орж ирсэн зүйл нь энэ амьдралын хэв маяг байна л та тий. Тэгээд энэ нь энэндээ анхаарал болгоомжтой сонголтуудаа ингээд зөв хийгээд явахгүй болвол нэг мэдхэд л ингээд хүмүүс кофе уугаад би ч бас өөрөө уудаг л та. Тэгээд кофегаас айгүй замбраагүй хэрэгэлдэг. Олон олон сайн гэж ойлгоод байгаа хоол хүнсний бүтээгдэхүүнүүдийг л бүр агаар ус шиг хэрэгэлдэг болсон анзаарэгдэад байна. Ямар ч сайхан зүйлийг хэтрүүлнэ гэдэг л өөрөө ерөөсөө эргүүлээд хор болдог юм шиг байна тий. Би тэгж ойлгоод байгаахгүй. Манай хүү анх жоохондоо нэг хайр нэг гэж асуудаг байсан. Тэгсэн чинь одоо болохоор тинейжер болцсоохгүй. Тэгсэн чинь одоо юу гэж байна гэсэн чинь ээжээ энэ Америкт сая 2 жил нөгөө карантинд байцсан. Тэгээд Америкт өглөө өөрийн цайндаа эднэр дандаа чихэртэй юм идэх юм. Энэ ста мууштэй. Би найз нартай хэлсэн чинь ингээд тэд нар энэ чихэртэй зүйл юм уу гэдээ донотыг тэгээд ахын. Тэгээд донотыг намсахаар нэл чихэр айгүй муухай өглөө дандаа чихэр идэх ахлыг эднэр хаалныхаа амтыг амтлахаа болж штэй гэдэгт байгаач. Хүн тэ өөрийнхөө онцлогийг сайн анзаарахгүй бол ийм өөрийн соёл хэрэгжлийн одоо тий ийм циклд ингээд их амархан татагдаад орчд юм шиг одоо жишээ нь хит их кофений хэрэглээ сахар тэгэл орой унтах дэлгэцэн хэрэглээ гэл тий би сүүл үед 10 хагасын унтдаг болцсон ч нэрэ кофе гэдэг зүйлийг мартчихад байгаа. Тэх мэдчлэн гэтээ энэ зүгээр нэг л алхам байх л та. Гэтээ юм бол ингээд яг энэ хин хулын хичээ ярьж байгаа шиг яг энэ хүнсний хэрэглэн дээр ер нь их эргээ цай бодох хэстэй юм байна. Одоо 100 хит их мах хит дахин зүг үү гэдгийг одоо би бас яг үндэ одоо бас эргээд нэг сайн бодож ийн мартцсан явж ич. Зүгээр л ингээд өдөр тутамд 100 ч гэсэн ингээд сайхан багчаан зидэл ингээд явж явах хэрэгтэй шиг. Тэр химэлт тэр одоо цикл руу их орцсон байна л да. Тэгэхэд бол эргээд эрүүл мэндэл дээр бодох хэрэгтэй юм байна гэж бас сая бодлоо. Сонсогчтой бас тий санаа өгье гэж бодож байна. Тий анхаа тэгээд Монголд байгаа шүү дээ. Тий Монголд байгаа. Анхаа Монголд байгаа манай төөр нэг очоод сайхан суцаа бариад өөрийнхөө хийш арга дандаа мэдэж аваад тэгээд зөв манахаар хоолны зөвлөгөө аваад манай нэг хоолны дэглэмийг 7-10 хоног бариад үзээрэй. Яа тэгэхээр яг юу яадаг байхгүй хүмүүс бид нар айгүй ерөн жоохон хатуудууд дэглэм санал болгодог. Аа гэхдээ тэр хатуудууд дэглэмээр амдэр гэж байгаа юм биш нэг 7-10 хоног бариад үзээ гэдэг. Тэгээд бариад үзэхлээр яадаг гэхлээр хүн үнэхээр би хөнгөрөө сайхан болд юм байна. Үнэхээр нэг тэр 7-11 дэглэмийн дараа яадаг гэхлээр аа үнэхээр би чинь айгүй их амттай мэдчихдэг юм байна. Эсвэл би нэг тийм юм хэрэглээд байд юм байна гэдгийг мэдэрдэг байхгүй юу? Хамгийн гол нь аливаа зүйлийг тэр сайн сайн гэж би эндээс нэг хэлж өгөөл тэгж хахаа хүн өөрийнхөө биеэр мэдрээд тэ хэрэглэж үзээд мэдрээд мэдрэн гэдэг чинь одоо маш том сургуул байхгүй юу? За өнөөдөр цаг цаваа зарцуулж манай подкастын ярилцлаганд Америкийн нэгэн улсын Сиэтл хотоос оролцсон хулгайгчтай маш их баярлалаа. За баярлалаа. А туулалаа анхаа хоёртаа тэгээд дээрэс нь Idea Plus гэдэг энэ сахан подкастыг явуулж байгаа та хоёртаа улам их амжилт хүсье. 2022 онд бүгдээрээ ажил амьдрал эрүүл мэнд бүх салбартаа тэгээд 9 хүсэл нь дүүрэн бий гэж хэлтгэе гэж өрөөя.